өглөө 7:30-д гэрээсээ гараад цэцэрлэг дээрээ 8 гэхэд орж ирдэг. Цэцэрлэг дээрээ ирээд нэг төрөнд аюулгүй ажиллагааны хан зааварчилгаатай танилцаад гарын хос хийзураад галт хоондоо орж ирээд хамгийн түрүүнд өглөө ихт бол хүүхдүүдийнхээ ам залих усыг буцалгаж давсны болон сод буталсан гэсэн 3 ус мөлийг бэлдэж амын залилдаг байгаа. За өглөөнийхөө ундыг 9:30-д өгдөг. 9 хүүхдийнхэн тоогоор хүнсээ авдаг. Өнөөдрийн хувьд бол цагаан өдрийн өдөр байлаа. Өглөө хүүхдийн сүүтэй байлаа. Бага уд дээр болохоор гадгийн жимс, зөгийн балтай устай. Их хүдийн хооллохоор сүүтэй будаа, пиршги, алим болон хөрөн манжингийн салаат хачиртай байлаа. Хүдэд болохоор халуун арцтай, халуун арц чигтэй бүхэл өрийн талхтай байгаа. Боловсролын ЭСС системийн өдийн хоол хэсгээс хоолныхоо нэр төрлийг сонгон авч, үйлдвэрсэн хоолоо зургийн дарч бүлгүүдийн эрттэй хамт байршуулж баталгаажуулдаг байгаа. Хоолныхоо цэцгийг боловсруулахдаа зөв хоолтын зөвлөмжөөр өдөр тутамдаа өргөн хэрэглэгдэх хүнсний бүтээгдэхүүн болох үрт тарай, гурил будаа, мах махан бүтээгдэхүүн, ногоо, жимс жимсгэн Сүү бүтээгдэхүүн досыг тэнцвэртэй ижил төрлийн хүнсийг хүүхдийн хоолнд тогтмол удаан хугацаанд хэрэглэхээс зайлсхийж 7 хоногт шаардлагатай илчилгийг агуулсан шин тижээлтэй уургийн харьцаа 15, өөх цусны харьцаа 25, нүүрс усны харьцаа 65 байхаар тооцож тесттэй боловсруулдаг байгаа. Далах вовон өөртөө барьдаг байгаа. Урд өдөр нь заавал барьж хэвчдэг. Маргааш үед бол өглөө 11 өндөд бол сүйт бовтой, орой молкото талхтай байгаа. Энд бов талхаа өдөөс хойш нь барьдаг. Ингээл хүүхдүүдтэйгээ ерөнхийдөө орой 6 цаг гэхэд бол тэгэл зэрэгцээл ингээл хоол хүнсээ хийгээл бов талхаа барайл. Тэгээд бидний нэг өдрийн үйл ажиллагаа дуусдаг байгаа.